За, сайн байна уу. Өнөөдөр сум угийн нэг дасгалыг зааж өгье. Энэ нь болохоор одоо биеийн одоо 70% нь юу ирдэг байгаа. Одоо мэдрэмж өгдөг ийм сайн дасгал байгаа юм. Энийг бол костюмтай байсан ч, офис дээр байсан ч хаана ч хийж болдог. Энийг бол олон хийх шаардлагагүй. Өдөрт 3 удаа 13-аас 15 удаа хийгээрэй гэж бас зөвлөмөр байна. За, маш хөлөө ингэж дэлгэнэ. Энийг юу гэдэг вэ, ингэж. Тэр манайх нөгөө энэ хөлөө ийм биш, ингэж гадагш нь гიშгэ шүү. За, тэгээд гар дээшээ, эрүү дээшээ, нуруу өгц. За, тэгээд ич. Өө. Ни. Ма ябта. Сан. Сайн суугаарай. Миний сайн өмнө задарчлаа. Го. Аа. Рок,下まで座ってください。七、八、九、もっと下まで。10。あと3回。1。эрүүгээ өргөөрэй өшөө取ってください。2 3. Энийг өдөр болгон хийх юм бол эмэгтэй хүн хийж болно, эрэгтэй хийж болно. Нуруу ихц болно, нурууны өвчин алга болно, бүх сайн байна. Бүх мэдрэлүүдэд хүрдэг учраас энэ дасгалыг хийж заншаарай гэж уриалмаар байна. За, баярлалаа.